Монгол Улсын хувьд амир чирд нат бихөөр олон улсын наср гэмд орчин хашир нарын барил да. Сайн нэрлэн харата те 61 грамм жингийн барилдаан. Шүүгийн амин барилдаан ялсан хагшаад орно. Сая сугцсан. Солгоо сугцсан. Шилдээ сугцсан, баруун шилдээ солоо сугцсан хаширдна. За том борснаас барилдуул барилдыг хийчих нь бихээ. Урагшаагуу татсан. За суусан дахимдсан дутуудсан зөрөө суугаа тогтоосон хаширдна. За одоо шүүгчлэрийн ур чадрыг ихэнх шалгасан барилдаан болно доо. За тонгорсон тонгороо дутуудсан. За явсан. Опа! За наката хоёр навсан. Хоёр навсан. Хүл наката гар аваад амжиж хоёр наваад. За ангард цэн буцаг челленж идсэн. Сайн дээр толгой авчаа тонгорсон. Хавцсан толгойгоо алдсан. За энэ дөр бол оноо байхгүй. За хөвдөөс үржлээ барилдаа үржилсэн. Сармата, Сарматаас доогуура Сармаа дээгүүрээ гар аваад за тэгээ хүл наката ингэж хоёроо авч байгаа юм тэрий яа яа. За одоо шүүгчлэр тэгээд одоо хорон дээлсэндээ юу шийдэх юм байгаа юм бол тоо тэгээд За оноо байхгүй. За баруун цо шилдсэн.
За гаралд оруулж исэн. За шилдсэн баруун шилдээд шахаж явсан ширд нь зөрөөд бихөр баруун шилдсэн. За дахиад баруун шилдээд ширд нь зүүн суугдсан. За тийш тэгэж тийш хамаагүй суугдуулахгүй л дээ. За баруун шилдсэн. Бухшаг удаадсан. За зөрөөд баруун шилдэнгүүт нь бэхэд гараа дотор нурлаа зүүн дотор шилдээ тогтоосон. За тэнгүү зөрүүдээ баруун дотор шилдсэн аширд нь суусан дотуутсан. За маш хариуцлагатай байна. За энэ чинь яг нэг баруун алдлуу алдсан бэхэд эсвэл тойроо суучна. Тэр тэр тэр. Тодоо дотор суун. За ширдэн зүрөө баруун шилдээд. За дахин цонгодоод явсан зүрөө жийсэн. Хаширдэн жийсэн. За суугаад зүүн суугаад босоод ирсэн бих хоёр. За салсан. Хоёрдугаар үеийн түүсэл рүү орж байна. Бих хоёр дээр 30 секунд явж хэлсэн. За 30 секунд дуусчих юм уу тэр оноогийн самбар. За давхаалдаад хоёр наавсан. За үзүүрийн гэрээс авсан. За өвдгөн дээр өндийгөө хамгаалсан. Зөрөөд өндийгөө бис татах гэдэг ширдэн. За хоёр наалцлаа өөр дөр хоёр наалцсан. За урд 3000 өндөрлсөн. За сүүлдээ тэр хаширдны 2 оноо байх уугүй юу гэдэг дэр онон дэр цагандаа амжсан уугүй за энэ дэр бихэ давхаалдаад 2 оноо авсан. За крес авахгүй чадаагүй за ингээд зөрөөд их бирүүн бихэ шахсан цаашаа одоо энэ тараараа гол нь цаг хил байсан байдаг байна. Онооны самбартал за өөрө бөмбөрсөн. За өөр яг өөр дэр алдсан тэр. Ийм л юм боллоо.
За цаганда амжаагүй гэж үзсэн байна. Дурмын минут ус учраас оноо 2-1 хэвэрээ. Зэрэг шун дээр натсан. За толгой дотор явна гэхэ. Шилбэр явна. Тороос учна. Яг ийм авалтууд ирэндээ. За тэр суугдсан. За суугдсан. Суугдагын тэр таймраа гаргачаа харж байгаа биз. Баруун дотор дахиад баруун дотор хүчтэй очоо шилж цааш ирдэнэ. Дахиад зүүн баруун шилжсэн. Хоёргаар арай илүү ажиллаад байна. За энэ тойрцолт ирэн тэр. За гудацгууд та дам баа явсан. Сүрж өндөөсөн. За өрөө сая. Юу яаж тэр юу ах юм да? Хевтэн зөгчиж өөрөө алдаа гарах юм хашаа өөр дөрөө алдах юм. Яг хевтэн зөгчиж өөр дөрөө алдаа гараа тэрэн дээр зүр бихэ шүү дагаж урсаж өчөөд дээр нь тогтчихлоо штэ. 6-1. Цэвэр сая өөрийнх нь алдаа. Хаш ирдэнэ. Лоярсан тийм дивчээр алдсан тийм алдаа гаргалаа ширдэнэ. Бигээ зүгээр дагаж урсаж авч мэдрээ дээр нь тогтцсон. Сая толгой дотор суусан. Сая шилдсэн баруун шилдсэн. Баруун шилдээ зүүн суусан ширдэнэ. Толгой дотор суусан дутуутсан. За давхар амсан давхар амгууд нь солгоо суугдаж тэр тогтоож байгааг харж байгааз бэхээ. Тэр ба татсан ширдэн дутуудсан. Опа аллаа дутуудсан бэхээ. Баруун дутуу шилдэ тогтоосон ширдэн. За баруун дутуу шилдсэн. За дутуу орж иж тэр араа би 2 оноо бэлгэлсэн. Одоо ойлгомжтой. Одоо хэцүү. Чадсангүй ширдэн. Хөл урагшлахгүй байна аа. Хөл урагшлахгүй байна. Доороо суучлаа сая. Тэрэн дээр зүгээр дагаж мэдрээд. За одоо зүүн баруун шилдсэн. За баруун алдсан дутуутсан. За цаг дуусах байна. За модосоо дэвч хангар спорт хөлбөмбөнд бичсэн Эрдэнэ дотын бих 2 8-1 яарцаар очиж хаах шигшээд шалгарч байна. За энэ дөр толгой төр яваа дутуусан зүрж толгойг нь ургасан шилбэр дөрөд ард нь төр гарсан зүрж иргсэн зүрж тэгээ ард нь гарсан хөлийг жатаж чадаагүй буцаа чэжэр хүлээд баруун суугаад энэ дээрээ тэр байс дутуу ижиж хевтэн зөвхөн шидэгчээж алдаа гаргачихсан ширдэн. Ийм алдаа гаргацсан. Энэ бол ерөөсөн нэг алдаа болоод барилдааны тэр чиг норонгоор нэргүүлчихэж байгаа.